2021 оны 1-р сар, Монгол орны хамгийн хүйтэн сар. Жин өвлийн хүйтэн жихэм салхи дундуур бүхэнгийн тархац нутгаар хөндлөн голд явж, энэ амтны үйлчлэлтийн байдалтай танилцлаа. Шаргын говийн өмнөд хэсэгт буюу шарга төөрөг сумын нутагт хамрагдах хэсэгт 2020 онд зуншлах тааруу байсан. Тиймээс тэр нутагт юуны төрөнд анхаарлаа чиглүүллээ. Цав цагаан тал цайран сагсаргалсан бут огтлаа. Цасны зузаан 10 см орчим. Нүдэн торсонгүй бүхэнгийн мөр. Нэгжээд ч олсонгүй. Нүүгээд явчихчээ тед. Хаашаа явбал? Халиун сумын олон булаг, сүүж багийн нутаг, харазрагны нурууны хормой бил, салхи шуурганаар тарлантан бараанцсан харагдана. Энд 150 гаруй бүхэн, 80 гаруй хар сүлт байгааг одод төцсөнчгүй харж амжлаа. Шарга сумын сондуулт багийн нутаг, их баг номгоны хормой билээр 320 гаруй бүхэн тавтай сайхан бэлчээрлэж байлаа. Энэ хэсэг салхины аясаар мөн л бараанджээ. Богино хугацаанд нутаг сэлгэх хордон гүйх чадвар бол бүхэнд заяасан нэгэн чухал цохилтлого. Энэхүү цохилтлооныхаа ачаар тэд аюултай нөхцөл үүссэн үед нүүдэл хийж амьдрах тааламжтай газартаа байршин байгаа нь энэ үлээ. Иймээс бүхэн нүүдлийн амтан тооцогддог. Жигүүр дэлгэн нисдэг шувуул зөвхөн нүүдэлдэг юм биш. Хүчит дөрүн туурт нь ч нүүдэлнэ. Бидний аялал цааш үргэлжилсээр ховд гоолтай аймгийн зааг нутаг таван харихны талд ирлээ. Энэ хонхор хотсын баруун талаар цасны зузаан 11-ээс 12 см. Бүхэн алга. Харин тэр хотгорын төв хэсэг зүүн талаар 320-д бүхэн энэ тэнд тархан байршжээ. 11-р сард энэ хотгорын өмнөд хэсгээр бөмбөөр дахилдэж байсан бол 1-р сарын байршил өөр болсон нь энэ. Бүхэнгийн нутгаар олон жил олон удаа явж билээ. Энэ жилийн 1-р сарын шиг олон бүхэн Ховд аймгийн Чандман сумын нутаг дөрөвний хүрэн талд урд өмнө нь үзэж байсан. Нэг өдрийн талыг хөндлөн гол туулаад 720 гаруй бүхэн үзлээ. Явж амжаагүй газар нутаг энэ талд мөн л үлдсэн. Ингээд бодохоор мянгаад бүхэн лавтая байна гэж таамаглав. Дөрөвний хүрэн талд баглуур, таан, бодрогн, үйтэн гээд идэх юм илбэхтэй. Цас багт. Багширсан их адуун сэрг сүрлэг хан хэрэн босгосон мэт зэрэглэн дунд алсран үргэлжилнэ. Харин тэдэнтэй бүхэн ижилсэн хамт бэлчээрлэн. Бибидээ хансан ижилтсэн мал амтны зэрэгцэн оршихуй бол Монголын хэр талын онцгойрон ялгарх гайхам сайхан дүр зураг билээ. Өлчир чирэг байдал бүхэнгийн амьдралд амин жухал чанар болдог. Иймээс чин өвлийн хүйтэнд цав цагаан талд цас хонхойлж хөвтөд бөмбөдлөн жичирч өвлийн хүйтнийг өнгөрүүлдэг жамтай. Цэлийсэн тал газарт нөмөр бараатахгүй хөвтдөг нь санамсаргүй аюул ус зайлах хээрийн энэ амтны онцлог нэгэн зохилтлого юм. Шаргын говийн өмнөд хэсгийн багхан газар гис тооцвол 2020 онд бүхэнгийн тархац нутгийн хүрээнд гайхамсайхан зум болсон. Гэхдээ Баяа хонгор Говалтай аймгийн олон сумдаас олон мянган мал отороор ирж тачирхан өвстө говнутгийн бэлчээрийг цөлмж угаасаа мал хэт өссөн нь бүхэнгийн өвлжилтэд хүндрэл учруулж болзошгүй байна. Бүхэн өөрийнхөө нүдлэх чадварын ачаар газар нутгаас сэлгэн байж энэ өвлийг хохирлгүй давах төлөвтэй байгаа ч энэ хавар идэх хоолоор тарчихсан байх. Бас зарим нэг газарт өвс тавьж өгөхөд илүү тхэргүй байна.